Иргэний хөдөлгөөн намаас Баянзүрх дүүргийн 51-р тойрогт нэр дэвшигч оюун туяагийн байранд халдаж бичүүгээрнт арчилсан намын батламжийг нь Баянзүрх дүүргийн арчилсан намынхан хулгайлаа явжээ. Оюун туяа арчилсан намаас гарах хүсэлтэд өгсөн ч хариуг одоо хүртэл өгөөгүй намайг батламжаа өгөөгүй байж иргэний хөдөлгөөн намаас нэр дэвшиж байна гэж цагдаагийн газарт ажлын бус цагаар шүндуудаж байцаалт авсан гих талаар ярьж байлаа. Энэ шударга үнний төлөө явж байгаа иргэдээ дэмждэг ард түмэндээ маш их баярлалаа. Та бүхнийхээ дэмжлэг туслалцаагаар бид нөөдрийг хүртэл явж байгаа. Та бүхэндээ одоо маш их өндөр амжилт хүсье. Та бүхнийхээ одоо дэмжлэг туслалцаа итгэл найдварыг алдахгүйгээр иргэний хөдөлгөөний нам их өөрчлөлтийг хийхэд тулд бид нэр дэвшээд явж байгаа. Эсвэл нам Монгол ардын намаас бусад намын нэр дэвшигчдийн үйлсэнд ард иргэдийг оролцуулахгүй арга хэмжээ урдаас авсан нэгт байна. Уулзалт хийхэд баран хүмүүс ирэхгүй байна. Энэ сурчлагын 18 хоногт иргэд маань нэр дэвшигчдээс судлах ийм боломж олгогдсонгүй. Нэр дэвшигчдийн сурчлага хийхэд цаадуул самбарыг хулгайсан ухуулах байрны тог тасалсан зэрэг үйлдэлүүдийг гаргаж байна гээ. Их баригчдийн намаас бусад намын уулзалтанд иргэдийг оруулахгүй байх арга зориудаар хэрэгэлсэн гэж хэд үзэж байлаа. Сонгуулийн сурчлагын явцад иргэдтэй уулзах боломж олдсонгүй гэж сэтгэл дундуур байгаагаа иргэний хөдөлгөөний намын эмэгтэйчүүд илэрхийлж байсан юм а. Thank you.